За ер нь ямар нэгэн вебсайт хийж байгаа бол тухайн вебэндээ зориулаад заавал нэг ерөнхий хавц үүсгэж байгаараа гэдэг хэлсэн тийм ээ. Тэгэхээр за лекцийн хичээлдээ зориулаад 202 x72 гээд хавц үүсгье. За энэ дотроо тэгээд өнөөдрийн лекцэн дээр бичих коднуудаа бичээд явъя. За хавцаа үүсгэсэн бол Visual Studio кодыг нээгээд эндээ саяны үүсгэсэн хавцаа нээж өгнө. Тухайн вебсайтын хамгийн түрүүнд дуудагдах хуудсыг индекс HTML гэж нэрлэдэг тийм ээ. За тэгэхээр эхний хуудсаа үүсгэе. За энэ удаагийн лекцээр болохоор бид нар хүснэгттэй ажиллах мөн форм буюу маягт за анкет гэж ярьдаг тийм. За анкеттэй хэрхэн ажиллах тухай бас үзнэ. За мөн iframe буюу за тухайн веб хуудсанд өөр хуудсыг хэрхэн давхар харуулах тухай үзнэ. За ингээд эхлээд хүснэгтийн тухай үзье. За хүснэгт гэдэг маань мөр багнаас тогтсон зүйл байгаа. Эхлээд хуудасынхаа үндсэн кодуудыг бичиж HTML таг үүсгээд HTML дотроо хийдийг үүсгэнэ. Хийдийнхаа доор body бусад оюутнууд нь мика ачраад асуулт гарвал мика нэгэд асуугаарай. Гарчгаа болохоор x2 гэдэг үеё. За энэ дотроо эхлээд нэгдүгээр MB-ийн гарчиг үүсгэе. За энийг ажиллуулж харъя. Ингээд хүснэгтсэн гарчиг маань харагдаж байна. Тийг HTML-ээр дүрслэхдээ table гэсэн таг ашиглана. Table тагаар хүснэгтийг дүрслэх нь ана. За хүснэгтийн мөрүүдийг table row буюу tr гэсэн тагаар дүрслэнэ. За HTML дээр бол яг багныг дүрслсэн таг байхгүй. Оронд нь тухайн мөрөн дотор байгаа нүднүүдийг дүрсэлдэг. За тухайн нүдийг дүрслэхдээ table data буюу td гэсэн тагаар дүрсэлж байгаа. За бүгдээр жишээ болгоод нэг хүрд үүсгэж үзье. Энд дээр 0 гээд бүгд л болчихъя. Багшаа. За асуугаарай. Эрдэнэ Teams дээр нэмээгүй юм динэ. За Teams дээр нэмэгдэг байгаа оюутнууд Moodle дээр байгаа линкэн дээр дараад хүсэлтээ явуулаарай, нэмэгдэх хүсэлтээ. Тэгэхээр би accept-ийг зөвшөөрöd байгаа. За саяны үүсгэсэн хүснэгт маань хүснэгтэн дотор байгаа. Эхний нүдэнд байгаа 0 гэсэн утга гарагдаж байна. Гэхдээ хүснэгтийн маань хүрээ харагдахгүй байна тийм. Тэгэхээр дефолтоор ер нь анхны байдлаараа хүснэгт маань ингээ хүрээг харагддаг байна. За хүснэгтийн хүрээг HTML-ээр зааж өгөхдөө border attribute-аар зааж өгч байгаа. За энэ дээр хэдэн пиксел буюу цэгийн өргөнтэй байх юм бэ? Тэрийг нь бичээд өгчнө. За 2 гэж гэх юм бол 2 цэгийн өргөнтэй хүрээ гарах нэ. Тэгэхээр нэг мөртөө нэг багантай буюу нэг нүдтэй хүснэгт үүссэн байна. За энэ дээр дахиад нэг мөр нэмье.
За нэг баг нь нэмье. Доошоо ингээд бид нар хурд хийх гэж байгаа учраас 9 хүртэл оруулъя. Ингээд харах юм бол 0-оос 9 хүртэл ингээд тоонуудыг агуулсан 9 багантай нэг мөртөө хүснэгт үүссэн байна. За үүнтэй адилхан бас ингээд доошоо 9 мөр үсгий. 9 нүдтэй 9 мөр гэсэн үг. За кодоо илүү зэгцтэй харуулах үүднээс энэ нүднүүдээ бүгд нэг мөрөнд оруулчих. Гурав, 4, 5, 6, 7, 8, 9. За энэ мөрөөд доош нь дахиад 10 удаа давтаад оруулъя. Ингээд харах юм бол манай үсэгт маань 10 мөртөө болж харагдаж байгаа. Гараа. За ингээд ингээд 9 цифр маань байна. Ингээд доошгоо 9 цифр маань байна. За одоо энэ хэсэг дээр бүгдээрээ үржрүүдийг харуулах хэрэгтэй тийм. 2, 3, 6 хилээ 2, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18. За гэх мэтчлэн ингээд доошгоо үржрүүдийг оруулж болно. 3 дахь мөрөн дээр байна. Энийг тийш оруулна. За манай энэ ихний мөр маань толгой хэсэг гэсэн үг. Мөн энэ ихний баг маань толгой хэсэг гэсэн үг тийм. Тэгэхээр толгой хэсгийг илүү тод харуулах боломжтой байгаа. Тэгэхээр нүдийг хийдэг гэж тэмдэглэдэг бол тухайн нүдийг мөн хийдэр болгож болно, хийд болгож болно. Тэгэх юм бол table хийд буюу TH гэж дүрслэнэ тагаар. За TH нь болохоор энгийн нүднээс арай илүү тод өргөн тексттэй байгаа. Тэгээ текст нь илүү текст нь тухайн нүдэндээ голжиж байгаа. Энийг ингээд хийд болгож байна. Ингээ харах юм бол дээдлийн эхний мөр маань
тэр чигээрээ толгой хэсэг буюу илүү тод тексттэй болж байна. За эхний багнаа мөн толгой олгоё. Гарчиг болгоё гэсэн үг тийм. За иймэрхүү байдлаар ингээ хүснэтийг хичнээн бол хичнээн багантай хичнээн мөртөгөөр үүсгэж болох нэ. Мөн хоёр багныг эсвэл дурын нүднүүд ингээд нэгтгэх боломжтой. За бүгдээ энэ нэгийн хоёртой нэгтгэж харъя. Нэгтгэж үзье. Энэ нүдийг энэ нүдтэй нэгтгэе энэ хоёр нүдийг. Тэгхийн тулд хоёр дахь дидийг арилгаад за оронд нь эхний нүдэн дээрээ call span гэдэг хоёр нүдийг нэгтгэнэ гэдгээ заагаад өгчнө. Ингийн бол энэ нэгдүгээр нүд маань ийшээ хоёрдугаар нүд рүүгээ нэгдээд мерж хийгдчихэж байгаа. За одоо энэ хоёрын нэгийг 3-ын нэгтэй нэгтгэж үзье. Доошгоо хоёр мөрийг нэгтгэхтэй болохоор мөн ялгаагүй доотлих нь нүдийг арилгаад дээдлийн нүдэн дээрээ row span гэдэг хэдэн нүд нэгтгэж байгаа тэрнийхээ 5 гэж өгчнө. Үнэхээр хоёр босоо чиглэлийн нүдийг нэгтгэсэн байдалтай харуулж байна. За мөн энэ хоёроос гадна доош хэдэн ч нүд ингэ нэгтгэж болно. За энийг өөрчлүүлээд энэ 9 хүртэл нэгтгэе. Тэгхийн тулд саяны хоёрын нэг маань доош байгаа 1 2 3 4 5 6 7 8 нүдийг нэгтгэх нэ. Энэ хоёр маань одоо 8 болоод энэ доор байгаа арилнаа гэсэн. За ийм байдалтай болж байна. За хүснэгтийн доктортлын зайг өөрчилдөг мөн атрибут байгаа. Бат ингээд за энийг 10 гээд юу өөрчлөлтийг харцгаая. За юу өөрчлөгдсөн бэ? Sale pad нь 10 болохоор юу өөрчлөгдөж байна? За pattern гэдэг маань энэ хүрээнээс доктортлын контент буюу агуулга хүртэлх зайг хэлж байгаа. Текст хүртэлх зай гэсэн үг. Ер нь дотор нь байрлаж байгаа зүйлээс энэ хүрээ маань ямар зайд байрлах юм бэ гэдгийг pattern гэж нэрлэдэг. Pattern гэсэн хэмжээсээр зааж өгдөг. Тэгэхээр энэ хүрээ текст хоёрын хооронд 10 цагийн зай гарсан байх нэ одоо бол. За үснэгэн дээр мөн cell spacing гэж байгаа. За cell spacing маань хоёр нүдний хоорондох зайг зааж өгч байгаа. Тэгэхээр энэ хоёр нүдний хооронд
10 цагийн зай үүссэн гэсэн үг. За set spacing-ийг 0 болгоод үзье. За ийм хэлбэртэй болж байна. За гадны хүчтэйгээ өргөнийг нэг болгож байна. За зөвхөн тухайн нүдэн дээр гэж болох хүчтэйгээр тухайн нүдэн дээр бол болохгүй. заавал хүчтэйгээр юм дээ. Нэг тийм гэсэн үг. Өндрийг өөрчилж болно гэж тогшоо. Өндрийг өөрчилж болно. За эхний мөрний өндрийг 100 болгоод үзье. За ингээд 100-ийн өндөртэй болчих. Бүтэн хүчтэйгээр нь өөрчилж болно шүү дээ. Шууд гадна тайван дээр өчөө. Одоо энэ хүснэгтэйгээ өргөнийг тааруулж үзье. За нэг өргөнийг 300 болгочих. За 400 болгоё. Доторлын контент маань том учраас ер нь давчаад ах шиг байна. За 1000 болгочих. 500 болгочихъя. За хэрвээ хуудас дүүрэн болгоё гэх юм бол тухайн хүснэгт өөртөө оногдсон өргөнийг тэр чигээр нь ашиглая гэх юм бол өргөнийг нь 100 болгож болно. За ингэм бол хүснэгтийн өргөн маань цонхны өргөний дагаа явчих. Ичрээ томроод явчих гэсэн үг. За 100-аас гадна дурын хэмжээнд оруулж болно тийм 50 гэх юм бол хуудасныхаа талтай тэнцүү болно. За мөн тухайн багнуудынхаа өргөнийг өөрчлөх боломжтой. Гэхдээ нүд болгон дээр ингэж очиж өргөнийг нь тохируулахаас илүү хамгийн ихний мөрөнд байгаа нүднүүд өргөнийг тохируулах юм бол бусад энэ доотлын нүднүүд өргөнөө автоматар дагаад явчихна. За ихний багны өргөнийг за 30 болгоод үзье. За ихний баг нь 30 болж байна. Бусдууд нь болохоор бүгдээрээ яг адилхан жигд өргөнөө багасгаа явчихж байна. Ер нь тухайн нүдэнд ямар нэгэн өргөн дааж өгөөгөө бол дотор нь байгаа энэ текстийнхаа өргөнөөр өргөнөө аваачдаг. Их хэмжээний тексттэй нь илүү өргөн, богино тексттэй нь илүү богино хэмжээтэй болно багнууд нь. За өргөний мөн энэ дэр нэгжгүүгээр зааж өгөх юм бол энэ цэг бол авчиж байгаа. Хэрвээ хувийг зааж өгөх юм бол хуваар өргөнөө авчнаа. За энэ хоёр дахь баг нь болохоор 30% өргөн тавсан байна. Нүд болгоноос хэмжээ бас өөрчлөлт нэртэй өргөнийг нүд болгон дээр өөр хэмжээтэй. За ер нь бол энэ өргөн өөрчлөгч нь одоо бол хасагдсан. Одоо хоцрогдсон гэсэн үгтэй ашиглахаа болцсон. Энд нь бүгдээр туршаа үзчихье. Эхний нүдний өргөнийг 10 болгочлаа энэ дөр өөрчлөгдөхгүй байна. Тэгэхээр нүд болгон дээрээ биш зөвхөн тейблийн өргөнийг л зааж өгөх боломжтой байна. За тухайн хүснэгтийн дэвсгэр өнгөний мөн атрибутаар зааж өгөх боломжтой bg color гэдэг. За энд өнгөний бичээд өгчнөө. Илрэх гэх юм бол мөнгө өнгөтэй болгоно байна. Yellow хүчүүл шар болно. За ингээ өнгийг ер нь вебсайтн дээр ингэж нэрээр нөхөөс гадна мөн кодоор өгч болно. Ингээм бол ягам гарч байгаа. Чагтын араас 16.5-аар 6 орноор илэрхийлж болно. Ингээм бол эхний хоёр орн нь улаан өнгө, голын хоёр нь
ногоон сүүлийн хоёр нь зинхэр өнгөний орцын хэмжээг зааж өгч байгаа. Тэгэхээр улаан цэнхэр хоёр нийлээд ягаан үүсэж байна. Хэрвээ энийг бүдэг ягаан болгоё гэх юм бол голын ногооны хонгийг илүү нэмээд өчнө за CC гэдэг ч юм уу. Ингэх юм бол цайвар ягаан болно. Ингээ өнгөн дээр тоглолт хийх боломжтой. За 6.3 дүрслэхээс гадна мөн 3.3 дүрсэж болно. 16 тийм. За ингэх юм бол яг адилхан харагданаа. За 0.0 гэх юм бол юу вэ? Ямар ч гэрэл цацрахгүй бол харахгүй байдаг тийм. Харагддаг болж байна. Жохон цайвардуу саарлуулъя. Бүх гэрлийг ингээд жигд өгөөд гэхдээ бүр хурц биш бол жохон саарлт болно тийм бүр хийдөө. За саарлангийн тэмсгэр өнгөтэй боллоо. За хүснэгтэн дээр хэд хэдэн мөрийг нийлүүлээд толгой хэсэг шүү гэж тэнэглэж болно. Тэгэх юм бол хийд гэсэн тагийг ашигланаа. За хийд гэдэг маань ер нь энэ хэсэг ингээд тэр чигээрээ манай тейблийн толгой хэсэг шүү гэдгийг зааж өгч. За мөн их бие хэсгийг нь болохоор бод хийгээ заагаад өгч нь. Энд ихтэй ер нь хүснэгтийн ер нь харагдах хэлбэрт нэг нөлөө үзүүлэхгүй зүгээр дэлгэний зөвлөлттэй гэсэн. Энэ хэсэг нь толгой хэсэг шүү гэдгийг тэмдэглэж байгаа гэсэн. За хөл хэсгийг тэмдэглэж байна. За T-food хэсэг маань доотлоо нөгөө sale margin roof spa маань энд зөвхөн T-body гэсэн тийм. Юу нэ? Энд энийг нөхөдч. За ер нь бол ингээд иймэрхүү замаар ер нь та бүхэн дурын хэсэгтээ HTML кодоор үүсгэж болно. За одоо анкет үүсгэх тухай үзье. Маягт үүсгэх тухай. За эндээ шинээр форм гээд HTML файл үүсгэх. Маягт гээд нэг HTML нэгдүгээр энемийн толгой үүсгэлээ, гарчиг үүсгэлээ. Маягт гэж юу гэлдэг вэ? За энэ бол жишээ нь захиалгын маягтай тийм захиалгын формо гэсэн үг. Хэрэглэгчээс ямар нэгэн утгыг аваад тэрийг сервер рүү илгээж байгаа зүйлийг болохоор HTML руу форм буюу маягт гэдэг. Та нар одоо жишээ нь банкн дээр очиж данс үзэх юм бол нэг хүснэгт өгдөг тийм. Тэрэн дээр өөрсдөө авг нэр бусад мэдээллүүдээ бөглөөд операторт нөгөнгөт та нарын тэр мэдээллийн чинь дагуу дансаач үүсгэж өгдөг. За амьдрал дээр бол тэр маягтыг форм гэдэг. За веб дээр хэрхэн тийм форм үүсгэх вэ? Электрон маягт хэрхэн үүсгэх вэ гэхээр маягтыг форм гэсэн таагаар дүрсэлж байгаа.
Form tag маань ер нь яг браузер дээр бол дүрслэгдэж харагдахгүй. Нүдэнд харагдахгүй гэсэн үг. За энэ дотроо бүгдээрээ нэр бичих зориулттай нэг талбар үүсгэе. Талбарыг дүрслэхдээ input тагаар дүрслэнэ. Input гэж хэлчих юм бол ингээд text бичих зориулттай ийм талбар үүсэж байгаа маа. За энд яг юу бичих ёстой гэдгийг гарчиг хэрэгтэй тийм. Юу бичдэг талбар юм бэ гэдэг. За тэгэхээр тулд талбарын гарчиг бичгтээ label гэсэн таг дотор бичнэ. Ингээм бол манай талбарын урд ингээд нэргээд label нь гараад ирж байна. За тэгэхээр хүн энд бол нэрээ бичих юм байна гэдэг ойлгож байгаа. За үүнээс гадна тухайн input дээрээ фолдер оруулж болно. Энэ маань тухайн талбар дээр мөн юу бичих тухай товч тайлбарласан текст оруулах боломжийг олгож байгаа маа. Нэрээ бичнэ үү гэдэг ч юм уу. За ингээ харах юм бол энд нэрээ бичнэ үгээс харуулахаар харагдаж байна. Ингээд текст оруулахаар саяны тайлбар нь алга болчихсон. За энийг зөвхөн текст гэж юм. Ямар ч хамаагүй текст бичнэ гэсэн. За энэ маань цаана ямар төрлийн input болоод байгаа гэхээр ер нь ямар ч зүйл зааж өгвөл цаана текст төрлийн утга авах талбар шүү гэдэг автоматар браузер маань таньдаг байна. Тэгэхээр энэ текст гэдэг нь бичсэн ч болно бичихгүй байсан ч болно. Нэр нь их хвчлэн дандаа бичээ явчихдаг. За max width гэсэн атрибут байгаа. Энэ маань хэд хүртэл тэмдэгтийн утга оруулж болох юм бэ гэдгийг зааж өгнө. Тэгэхээр энэ input дээр маань хамгийн дээд нь 6 л тэмдэгт бичиж болох нэ. Үлээ max length шүү. Width-ийг андуурсан байна. Ингээд 6-аас цаашаа хичнээн тавч дарсан текст бичих боломжтой болчихж байгаа. За үүнээс гадна 5 очих зориулттай талбар байгаа. 7 төрлийн утга авдаг талбарыг number төрлөөр зарлана. За энд болохоор текст бичих боломжгүй. Та нар гараасаа текст дарах юм бол тоонууд өсгөнүүд нь гарахгүй зөвхөн тоол гарах боломжтой болж байгаа. Энэ ард нь ингээд хэсгэж бас хоёр тавч гараад ирж байгаа. Дээшээ дарах юм бол тоо маань нэмэгдэн доошоо дарвал тоо маань хасагдах нэ. За мөр унахын тулд ард нь BR таг биччихье. BR нь авшаа хаагч юм уу те. Тэгээ BR маань сондгоо таг байгаа. Эхний лекцэн дээр ярьсан. Хаасан таг байхгүй. За огноо оруулдаг талбар үзье. Огноо болохоор date төрлийн input-ээр авна. Эндээс нь max length нь хэрэггүй.
За дэг төрөл болохоор ингээ автомат ухааны юм товчтой. Энэ товчон дээр дарангуут доошо календар гараад ирж байгаа. Эндээс сонгохоор тууз маань гараад ирэх нэ. За зарим браузер дээр мөн цаг бичиж болно. Төрөл нь daytime гэсэн төрөл байгаа. Тэгээд энэ тухайн браузераас шалтгаалаад зарим хэмжээнд зарим дэмжихгүй. За миний болохоор age-ээр орж байгаа. Age дээр daytime төрлийг дэмжихгүй байх нэ. За local гэдэг үзье. За local гэж ээж орж иж байна. Daytime гэдэг дундаар зураг local. За огноогоо сонголоо, цагаа сонголоо. За ингээд огноо цаг оруулж байна. За local гэдэг нь та нарын компьютерийн чинь time zone-оор цагийг авч байгаа гэсэн. Ингээд цаашаа сервер рүү орохдоо бол яах нь вэ? Серверийн time zone руу хөрвж орох нэ. Икагара. За нэг сонголтоо авч гэж байгаа. Гэвч та нар нөгөө мүүлээр тест өгж явахд чинь тааралж ирсэн баг. Радио гэсэн төрөл байгаа. За нэг сонголтоо авч маань энэ бүрхий. Дээр нь дарах юм бол ингээд сонгогдчихдаг. За радио давчны текстийн бичгтээ мөн лейбл таг ашиглана. За ингээд энд нэг өгдөг чинь. Гэдэг ч юм те. ABC гэж. За ингээм радио бат марч. За мөн олон сонголтууд авч байгаа. За олон сонголтууд авч болохоор checkbox гэсэн төрлөөр зарлана. Ийм хэлбэртэй тооч гарч байна. За өөр юу байдаг лээ? Өөрөөр ашигладаг талбар болохоор нууц үг байгаа. Нууц үгийг password гэсэн талбарт бичнэ. Password төрлийн. За ингээд нууц үг төрлийн талбар дээр ингээд ямар нэгэн бичих юм бол тэр маань харагдахгүй байх нэ. Тэр сонголттой төвчөн тэр яаж хязгаар зааж өгөх юм бол хоёроос дэшээ сонгож болохгүй юм. За тэр хязгаарыг дараад нь JavaScript-ээр хийж болно. Дараагийнх нь болохоор олон сонголттой. Сонголтын бодгоодаас юу гэдэг олон сонголтоос нэгийг сонгох гэсэн тийм. Жишээлх юм бол нэг улсын мэдээллийг өөрөө нэг бүглээд бичээд идэггүй. За сонгогдсон байгаа улсын жагсаалтнаас өмнө оруулсан байгаа улсын жагсаалтнаас сонгох замаар маягтай бүгэлдэг.
Сонголтын утгаатай нь болохоор option гэсэн таагаар дүрслэн. Ингээд дөрвөн сонголттой талбар гарах нэ. За ийм болж байна. Энэ талбарууд дээр бас юу байгаа? Инпутууд дээр Багшаа. Сонголт дотроо дахин сонголт хийчихсэн юм. Одоо ингээ Монголын оронгууд дахиад ингээ аймагуудаар нь сонгох ч юм уу. нэгнээс хамаарах гэдэг шүү дээ, тийм. Тийм. Сонголтууд яас гэдэг нэ тэнам болоод бол. За эхний талбар дээр size-ийн 100 гэсэн учраас манай текст талбарын одоо өргөн маань 100 тэмдэгтийн өргөнтэй болж гарч байна. Энэ size маань тэмдэгтийн өргөнөөр хэмжигдэж байгаа. Өгчих юм бол 10 тэмдэгтийн өргөнтэй болох нэ. Тухайн талбар дээр бүглэгдсэн байгаа утгыг болохоор value гэсэн атрибутаар тэмдэглэн. Энд болохоор тухайн хуудсыг ачаалахад ямар утгаар тухайн талбар дээр бүглэгдсэн гарч ирэх юм бэ гэдгийг зааж өгч байгаа. Утга бичсэн байна гэж оруулж байна. За ингээ харах юм бол энд ингээ автоматар яатсан байна. Утга нь бүглэгдсэн харагдаж байгаа гараад ирсэн гэсэн. Утгуудыг та нар HTML-ээр зааж өгөхдөө value гэсэн атрибут ашиглана. За тоон дээр нь жишээ нь 0 гэсэн утга харуулъя. За ингээд 0-ын тоо дефолтоор гараад ирсэн байна. Тоон дээр болохоор max value, minimum value-г нь бас зааж өгч болно. За max нь 10, minimum нь 0 гэх. Тэгэх юм бол хасахтаа авахгүй болон дээшгээ 10 хүртэлх тоорноо. Доошоо дарахаар энэ 0-аас багасахгүй байна. За дээшээ дараад ахаар 10 хүртэл яваад зогсож байна. За бас нэг өргөн ашиглагддаг талбар гэх юм бол нууц талбар байгаа. болохоор хийдэг. Value-ийн муудах гэж. За эсвэл таван харагддаг утга гэж хэлсэн. За энэ танарт харагдаж байна уу? Нууц талбарын артлан Харагдахгүй. Харахгүй. Тэгвэл одоо ямар гэсэн үг вэ? Ийм үс тарагдах нь шүү дээ. Бусанд нь харагдахгүй гэсэн. За юунд дээр болохоор за энд Монгол гэсний автоматар сонгогдсон байдаг гэх юм бол чекэд гэвчиж болно. Аюу. Монгол нугаас эхэндээ болохоор сонгогдчиход байгаа юм байна. Орос төр нь оруулж.
өгсөнгүй юу? Хаалт дотор өгчсөн багш. Заавал ардаа чиглэх сууд авах гээд байна уу? Эсвэл энийг юунд дэр тавьж үзье. Радио батн дээр. За саяны чигт нь болохоор радио батн дээр л үйлчлэнэ. За select-ийнхаа value-гийн тэгвэл өөрчилж болох нь харъя. Бас голдгүй юм тийм ээ. За юм байна. За одоо бүгдээрээ товч үсгэж үзье. Товчийг ер нь хэд хэдэн янзаар төрөлж болж байгаа. Гэхдээ хуучин арга нь болохоор input гэсэн таг ашиглаад type-ийг нь button гээд оруулцдаг гэсэн. За value дээр нь болохоор товчон дээр харагдах текст юм чинь. Текст оруулчих. За ингээр манай товч харагдаж байна. Дээр нь дарахаар ямар ч зүйл хийхгүй. Дараагийн төрлийн товч нь болохоор submit төрлийн товч байгаа. За илгээхийг дарахаар манай маягтын өгүүлбэр маягтан дээр нь бүгэлсэн утгууд маань бүгдээрээ цаашаа сервер илгээдэж байгаа. Тэгэхээр submit товч маань submit төрлийн товч маань тухайн маягтын өгүүлбэрийг сервер рүү илгээдэг товч байна. Reset гэсэн товч байгаа, төрлийн товч байгаа. Reset маань тухайн маягтан дээр бүгэлдсэн байгаа утгуудыг цэвэрлэх зорилттой товчоо. Одоо ингээд би утгуудыг ингээд бүгэлжлээ. Ингээд цэвэрлэх дарангуут бүгэлсэн утгууд маань бүгдээрээ ярилцж байна. За эхэндээ бол товчийг ингэж төрүүлдэг байсан бол одоо сүүлд button гэдэг таагаар төрүүлдэг болсон байна. Баатнаар ягаад төрүүлээд ийм гэхээр за товчон дээр зөвхөн текст харуулгаас гадна өөр дурын зураг эсвэл дотор нь таг бичих боломжтой болгоцсон байна. Баатан маань хаасан тагтай. Та нар input-ыг ажилласан бол хаасан таг байхгүй сандгаа таг байгаа. Ийм байж болох нэ. Тэгэхээр энэ хоёр товч бол хоорондоо яг адилхан. За илгээх товч, энэ илгээх товч хоёр бас адилхан. Цэвэрлэх нь адилхан байх нэ. Тэгэхээр товчийг хоёр янзаар төрүүлж болж явах нь болдог байх нь. За илгээх товч дарахад манай өгүүлбэрүүд маань цэвэрлэл рүү явах хэрэгтэй. Гэхдээ явж байгаа өгүүлбэр маань энэ хойно харагдах хэрэгтэй. Одоогор бол ямар ч өгүүлбэр явахгүй байна. Энд ингээ утга орцсон байгаа ч гэсэн. Та нарын дээдлийн хаягийг харах юм бол асуултын тэмдгийг ард хоосон байгаа. Энэ маань яагаад ингэж юм бэ гэхээр бид нар энэ талбарууд дээрээ өсгчийн утгуудыг зааж өгөөг байгаа учраас ямар ч өсгчийг шийдэгдэхгүй байна. Тэгэхээр бид нар
салбар болгондоо өсгчийн нэр олгох нэ. Өсгчийн нэрийг name гэж атрибутаар тэмдэглэнэ. За text талбарыг хуудгийг text variable буюу text var гэж нэрлэе. За тоон төрлийнхөө болохоор number var гэж. Та нарын өсгчийн нэрийг бол яг нөө өсгч яаж нэрлэдэг тэр зарчмаар нэрлэлээ явчихна. За энэ маань date өсгч гэж нэрлэе. Name time variable гэж нэрлэжээ. За эдгээр төр бол ингээд та нар ажиллаж байгаа бол утгууд энэ бүгдийг гараас бичээд байгаа тийм. Тэгээд энэ text, number, date энтрийг бүгдийг гараас оруулж байгаа утга юм. Харин энэ радио болон check box дээр утгыг нь гараас бичихгүйгээр бидний нөө сонгосон утгыг цааш нь авч байгаа. Энийг радио var гэж нэрлэе. Тэгээд энэ дээр радио баатан дээр яг баатныг жагтлах юм бол цаашаа ямар утга явах юм бэ гэдгийг нь оруулж өгөх хэрэгтэй. Тэгэхээр value-г атрибутын заавал зааж өгнө радио дээр. За энэ дээр use-г тавьчихъя. Энэс өмнө нэг юм харуулхад бидний ABC-г гурван ингэ сонгож болоод байна тийм. Уул нь радио баатан бол зөвхөн нэгийг сонгох ёстой. Тэгээ энэ яагаад ингэж юм бэ гэхээр бид нар энэ радио баатнууд дээр энерги өгөх учраас ингэж байгаа өсгчийн нэр. Тэгээ өсгчийн радио баатныг нэрлэхдээ тухайн нэг бүлэг радио баатнуудыг бүгднийг адилхан нэрээр нэрлэнэ. Ижил нэр өгнө гэсэн үг. Тэгэхээр энэ ABC гэсэн гурван радио баатан дээр гурвууланд нь адилхан радио var гэсэн нэр өгөх нэ. Тэгээ value дээр нь энийг томор B үсэг дамжуулъя. Тэр нь болохоор томорсын автог буюу. За ингээ refresh хийгээд би энийг жагтлах юм бол энэ гурван радио баатны аль нэгийг л сонгогдож байгаа. За checkbox дээр мөн ялгаагүй яг адилхан нэр өгөх ёстой. Тухайн бүлэг checkbox-ууд дээр яг адилхан нэр өгөх ёстой тунд нь. Checkbox var гэж нэрлэе. За value-аас олох ёстой. Value-г нь жижиг хэсэг өгчөө. Дахь нь B, 3 дахь нь C. За checkbox маань олон удаа сонгож болдог учраас ингээд давхар шагталтад явчихнаа. За одоо нууц үгэндээ нэр өгье. Асуурч. Энийг болохоор хийдэн var гэж нэрлэж тээ. Энийг select var гэж нэрлэе. За товчнуудад бол утга нэр өгөх шаардлагагүй. За нэр өгсөн ч юм болно. B4 гэж нэрлэе. За одоо энэ утгуудаа бөглөөд бүгдээрээ илгээж үзье.
Энийг ор солгож байна. Ингээ илгээх товчдорлаа. За одоо энэ дээр яасан байна? Бидний бөглсөн утгууд ингээд амжицсан байгаа. Текст бар гэсэн үсгч утга нь болохоор утга бичсэн байна, болж өөрчлөгдсөн байна. Гэхдээ дунднаас хоосон зайнууд маань бүгдээр нэмэх тэмдгээр солигдсон байна. За тэгээд дараагийн үсгч маань эхлэхийнхээ өмнө end-ийн тэмдгээр хоорондоо тусгаарлагдсан байна хоёр үсгч маань. За тэгээд дараагийн үсгч маань var number var маань 4 гэсэн утга авсан байна. За үүний дараагийн үсгч date var маань 21 оны 9 сарын 14 гээд миний сонгосон утга байна. За date time var дээр нь болохоор 9 сарын 15 гээд 16 цаг. Ойлтон минут гэж сонгогдсон юм шиг байна. За radio var дээр болохоор би C-г сонгосон байсан байна тий. Тэгэхээр C гэсэн утгыг сонгосон шүүгээд radio var-ийн утга маань C болж орж ирсэн байна. Харин checkbox var маань тусдаа A, B, C гурван сонгосон учраас гурван утга маань гурвуулаа дамжиж орж ирсэн байна. Тэгээ password дээр болохоор ESDF гэж бүгэлсэн байсан байна. Түрүүний харагдахгүй байсан hidden var-ийн утга маань яасан байна? Ухаантай харагддаг утга гээд та нарт харагдаж байна гэсэн үг. Ингээд бүгдээрээ ухаантай болжээ. За тэр доотлын select-ийн утгыг болохоор орс гэж сонгосон учраас орс гэсэн утга харагдаж байна. За би нэлээх төвчнөр давсан учраас B2 маань илгээх гэсэн утгатайгаар дамжсан байна. Тэгэхээр тухайн дарсан төвчний үсгч маань илгээгдсэн байна гэсэн үг. За би форум дээр ямар нэгэн тохиргоо хийгээгүй учраас ингээ илгээнгүүт яг энэ хуудас өөрлөгөө саяны бүгэлсэн утгуудыг дамжуулчихж байгаа. Тэгэхээр форум HTML маань форум HTML рүүгээ эдгээр утгуудыг дамжуулсан байна. За үүнээс гадна мөн тухайн утгуудаа заавал өөрлөгөө биш өөр хуудас руу дамжуулж болдог. За ингийн тулд форум гэсэн таг дээрээ action гэсэн атрибут дээр нь яг аль хуудас руу эдгээр өгөгдлүүдийг дамжуулах юм бэ гэдгээ зааж өгч болно. За би index HTML руу дамжуулнаа гэж заадаг өгчээ. За refresh хийлээ ингээд. Өгөглөө. За ингээд хийнгүүт энд 10-аас ихгүй гэж байна тийм. Гараас болохоор тоо бичигдсэн байна 10-аас их тоо. За энийгээ басахад 8 болгочих. За ингээ илгээлээ. Яаж юм? Манай нөгөө ихний индекс системээр хуудас үүсгэж байгаа. За тэг үүсгэхдээ саяны миний бичсэн өгүүлбэрүүдийг бүгдийг хамтдаа дамжуулаад үүсгэж байгаа. Тэгэхээр индекс системээр рүү саяны өгүүлбэрүүд очсон байх нэ. За ер нь веб дээр өгүүлбэрийг дамжуулахдаа хэд хэдэн аргаар дамжуулж болдог. За түүнээс хамгийн өргөн ашиглагддаг нь болохоор get гэсэн арга байгаа. Нөгөөх нь post гэсэн арга байгаа. Get post хоёр арга болохоор хамгийн өргөн ашиглагддаг өгүүлбэр дамжуулах арга байгаамаа веб дээр. За бидний саяны ашигласан болохоор get гэсэн арга байгаа. Get арга нь. Яг ямар аргаар дамжуулах юм болохоор метод гэсэн атрибутаар зааж өгнө. Методын зааж өгөх бол автоматар get методоор дамжуулдаг байх нэ. Get маань бидний энэ одоо дамжуулаад байгаа. Энэ URL дээр нь URL-ээр дамжуулж утгуудаа цааш илгээж байгаа. За илгээлээ. Бидний бүгэлсэн утга бүгд энэ дээр гарч ирж байгаа. Пост маань нөгөө нэг арга нь болохоор пост гэсэн арга байгаа. За постоор илгээж байгаа өгөл болохоор дээдлийн хаягн дээр харагдахгүй. Гэхдээ цаагараа HTTP header дээр илгээдэг.
Нүдэнд харагдахгүйгээр цаана илгээгдэнэ гэсэн үг ээ. За ингээ илгээх тушд дарлаа. Индекс HTML-ээр үсэрсэн гэхдээ энэ хаягн дээр бол бидний дамжуулж байгаа үг л харагдахгүй байгаа. Тэгэхээр цаанаа яах нь вэ? Манай хүсэлт маань илгээхдэгтэй толгой хэсэг дээрээ далдуур бидний үглийг дамжуулж байгаа гэсэн үг. За нэвтрэх маягтан дээр яах нь вэ? Пост төрлийн методоор дамжуулах нь тийм хүний нууц үгийг шууд энэ дээдлийн хаягн дээр ингээ харуулад иж болохгүй. Тэгэхээр заавал постоор тийм нууц үглүүдийг дамжуулдаг байх нэ. Гэхдээ ер нь ихэвчлэн нааша үгэл харуулах зорилгоор хүсэлт илгээж байгаа тохиолдолд get гэсэн методоор илгээдэг. Сервер рүү мэдээлэл оруулах байгаа тохиолдолд дандаа пост гэсэн хүсэлтээр пост төрлийн аргаар хүсэлтэд дамжуулдаг. Мэдээлэл авч харуулах гэвэл гэтээр мэдээлэл илгээж ивэл постоор дамжуулах нэ. Оруулж ивэл гэсэн үг. Дараагийн нэг үзэх ёстой бидний зүйл бол iframe байна. За iframe гэхээр энэ доор ингээ цагаан дээр үлжин хүрээ гараад ирж байна. За энд нь бүгдээрээ source дээр нь манай сургуулийн сайт чи SSL төлөв SSL-гүй л HTTPS их төдөө юм гэж. За ингэхээр манай сургуулийн вебсайт бидний хуудсан дотор ороод ирлээ. Фреймийнхаа өргөнийг 100% болгочих. За ингэ гараад ирж байна. За энэ дээр нэг A tag үүсгэе. Энэ A tag-ын дээр дарах юм бол индекс HTML хуудас руу орно. Хүснэгт харуулах бий. За ингээд энэ A tag дээр дарах юм бол манай индекс HTML хуудас руу өсөрж байгаа линктэй учраас өмнөх хичээлээр бид үзсэн тийм. Энэ дэр target гэсэн атрибут дээр нь яг энэ холбосон энэ хуудсыг хаана харуулах юм бэ гэдгийг зааж өгч байгаа. Link юм бол тусдаа шинэ замхан дээр харуулж байгаа. Бидний хуудас маань энд хаагдаагүй пэйж нь тэгээд тусдаа хуудас нэгдээд манай HTML-ийг маань гарч ирсэн байна. Self гэх юм бол өөр дөр ингэ солигдчихж байгаа. Харин бид нар энэ дээр iframe дээр нэг нэр өгье. myframe гэж нэрлэжээ. За тэгээ энэ target дээр myframe гэж заагаад өгчих юм бол за энэ линк дээр дарахаар манай энэ линкийн дээр холбогдсон байгаа хуудас маань энэ dot-ийн бидний саяны зааж өгсөн myframe гэсэн iframe дотор маань харагдаж байна. Энэ линкийг бид нар солиод USM-ийг болгочих юм бол энэ линк дээр дарахаар яах нь USM-ийг манай dot-ийн хуудаснаар гарна гэсэн үг. Гараад ирсэн байна уу? Нийлэн уншдаг юм байна тийм. За чалж ах шиг байна. За ингэ гараад ирлээ. Арай өндөр болгочих. За ингээд A тагын дээр ингэж таргетыг зааж өгч байгаатай адилхан бид нар
форм дээр мөн таргет зааж өгч болно. За ингэм бол манай өгдлийг индекс системээр хуудас руу илгээн. Гэхдээ индекс системээр хуудасаа энэ доотлын iframe-ыг харуулах нэ. Илгээлээ. Манай илгээгдэж байгаа хуудас маань энэ доотлын iframe дотор гараад ирлээ. За энд мөн select дээр олон утга сонгодог болгож болно. Size-ыг нь 2 кей. Тийм бол ингээд арай өөр болчихсон. Доошоос нь ингэж онжиж гарч ирэхээ болоод томоор гарч ирж байгаа. 2 мөрийн өргөнтэй боллоо, өндөртэй боллоо. За энийг 5 мөрийн өндөртэй болгоё. За ийм сонголттой утгатай болж байна. Эндээс мөн олон утга сонгодог болгож болно. Контрол дарж жагаад дараагийн мөрөнд дарах юм бол ингээд олон сонгодог болгож болно. Одоогоор бол нэг л сонгогддог учраас олныг сонгох оролдол хийсэн чинь нэг л сонгогдоод байгаа. За multiple гэж хийх юм бол олон сонгож болох нэ олон утга. За ингээд илгээгээд дарах юм бол манай энэ инженерийн iframe дээр очихоос дэлхийн аягийн дээр харагдахгүй байна. Дээрээс нь пост болгоцсон байгаа юм. Энэ blank гэдэг үзье. Монгол хятад хоёрыг сонголоо. Илгээлээ. Тэгэхээр хамгийн ардлын select order маань хятад сонгогдсон байна, Монголоос сонгогдсон байна. Давхар утга сонгогдсон дамжина гэсэн үг. Мөн олон бүр текст оруулах зорилттой талбар байгаа. Түүнийг текст array гэж нэрлэж байгаа. За ингээд refresh-тэй харах юм бол энэ чамаагүй автаа текст гэж болно. Мөн энд дарж болж байгаа. За дээдлийн текст бокс нар бол энд дарж болохгүй. Нэг л мөр өглөөд учраас. За асуух юм байна уу? Өнөөдөрт ерөнхий агуулга маань ингээд болж байна. Асуух юм байвал хариулъя. Дутуу ойлгоод өнгөрсөн юм байна уу өнөөдрийн лекцтэй холбоотой? Энэ iframe-ийнхаа border-ыг бас байхгүй болгож болно. Border 0 гэдэг хүчий. Энэ HTML дээр 0 нь үйлчлэхгүй байх шиг байна. No border гэж болох нь. Хамаас болохгүй юм тийм ээ.